Би ирлээ. Би ч үсэн. Аяг нь 200. Бөксөө хийгээд Хөөхөн халуухан бэ. Нэг нэг дуулах дуртай охин байна. Энийг дуус ашиглаач ээ. Баатар өнгийн хаалга. Тэгээд ингээд ийшээ гоё уул байна. Сайн байна уу? Сайн байна уу? Найзуудаараа нэг хөвсгөл явъя гэдэг нэг ярьдаг шүү дээ. Нэг жил төлөвсний эцэст finally явж гэн өрхөн дээр нь бид нэр хинтээ явж байгаа гэж. Сайн байна уу? Манай найз өчигдөр ивенттэй байсан. За тэгээд За, за. За. Юу гэж Чи яасан би бэрээд. Энэ дэрэх юм. Манай хоёр нэ цогтоогоо гэж хэлэх юм. Би жоохон дасж байгаа яриа энэ төр гэдэг. Тийм, жоохон жишхэд жишхээ гаргахаар яриа. Бид хэд юу явж байна? Баатран аа. Үгүй одоохонд нэг л Эрдэнэт явж байна. Ингээд явал борноор байна. Чи борноорыг бичиж. Тийшээгээ борноор байгаа юм. Амар гоё яригдчих. Э, дуу ман замд гарья яа. Түүнийг мартсан. Тэр чамд хайргүй. Замд гарья. Зөвхөн Монгол л харж байгаа зэрэг. Зам руу адуу орцсон. Тэнд өхөр. Матан жарлаа орохгүй морохгүй гэсэн давсгна гарах гал. 0 болохгүй орчих. 2 hours later. Prima donna, spice up your life. Шууд галзуу байсан. You know I got that shit that you like. So Унтж байхдаа бахан бичүүлчээд өө. I'm already stunting and my guns are on the way. Sisters, got going insane. You know we on a mission. All gas, no brakes. Breaking out the system. Breaking out this cage. That you get enough. Ain't quite enough. Би ч үсэн. Аяг нь 200. Энэ дээр ярьчих юм шүү дээ. За хийгээ хийгээ хийгээ. Алийг уух уу? Би би байж амсан. Одоо сэл сэл. Өөрөө өөртөө үйлчлээ. Газар байна. Алаа уух уу? За. За. Баг багаар авч яснаа шууд ингээд Томат. За хулангаа жоохон тоткотой хамт бичиж өгнө. Тэгэхгүй бол ерөөсөн тотко дандаа влог дээр гардаг. Аа баярлалаа. Чи өөрөө өөрөө юм ярьдаг байхгүй. Яг ингээд камер өөрөө ингээд Ийм охин байдгийг. зургийн подл авч мэднэ. За нөгөө хоёр чинь water хөрх хөдөлцсөн л наашиж урлангаас салхаж юм. Аа. Өөр хэрэгтэй манай хоёр. Thank you. За ийм сайхан хөдөө талд ирээд байж байна. What? За бид Эрдэнэт орж ирж байна. За манай найзууд одоо бол хүн болсон. Түр хүн биш байсан. Ийшээгээ чи түрүү юу Би тэр энэ энэ хам энэ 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 зүүн талтайгаа цемент юм За. байгааз би энээс унж хамрааж гिचсэн байхгүй. Эн чин тойроод ийм бетонон юутай байсан. хашаатай. Хашаатай байсан. Тэр хашаанд нь хамраан шааж хамраач гисэн юм да. За маш их хүмүүс Эрдэнэт ямар болсон байна Эрдэнэтийг харъя гэсэн байсан тэр үйлдвэр байна. За баг заал. Ингээд зүүн гар тийшээ. Вокзалын таван давхар. Манай багзаалын Өчигдөр бороо мороо орсон юм шиг байна. Дээш нэлээ үерхсэн юм шүү дээ. Манай вокзалын ганц байр байж л байна. Одоо энэ вокзалын байр бүрэх чи юу? Чи Эрдэнэт өртөө гэж байгаа. Тийм биш юм шиг бүрх юм. Энд хүн сагсаал бат болсон шүү дээ. Өө тийм байна. Тийм энтэй цаашаага бас байгаа. Энэ наатлын дулааны цахилгаан станц нарагдчих байгаа шиг. Үйлдвэр чи өөрийн өөрийн гэсэн дулааны цахилгаан станцтай байхаа. Тий. Тусдаа улааны цахилгаан станцтай. Үйлдвэрийн атус эндээс явна. Аа өглөө орой явдаг. Эрдэнэт Thermal Power Plant. Ой. Тэгээ энэ хаалга нь мананаас түрүүнээс хойш 3 удаа Эрдэнэт гэсэн хаалга явлаа гэдэг уулж. Төсвийн мөнгө төгрөг гээл энэ. Ямар улаан хаалгатай юм гэж. Эрдэнэтийн дулааны цахилгаан станц. Ой наатан болж юм шүү. Өө тийм ээ тий. Ороо гарах уу? Тийм за. Энэ нэг тийм байгууллагын л наадам болж байгаа шүү. Аа хөдөлгөөрөөх ирлээ. Алуу. Лонг гэдтэй ирлээ. Алуу. Өндөрлөг орж ирж байна. За ингээд нэгдүгээр микр. Манай сараа хич байна. Самбар малаа. Самбар дээр. Манай Марксийн хөшөөтэй барилга. Маркс гэж. Тийм Маркс Энгельс. А энэ чинь болохоор Ленин. Энэ чинь Ленин. Цаатлынх нь Маркс. Цаатлынх нь Маркс. Таныг мэндэг хүн байсан ер нь царай ер нь айгу Таньдаг хүн байхаа баха болцоо лээ. Бага хат чи аа эн чинь тэдгээр сургуулийнх аа эн чинь 5 дугаар микрт амьдэрдэг хүн. Тэр чинь тэгдэг бах та антер мэтэр гэл ер нь нилээн гадарладаг байсан. Хойш юм. Багшийн математикийн сургалт гэдэг үү? Гिच ч юм. Баяраг шиг. Оо баярагш одоо хүртэл математик зааж байгаа юм бах та. Орос тэнэг гэж бичсэн байдаг чинь энд байдаг үстэй. Тэнэг Орос гэж бичсэн. Аа бодчих. Орос. Орос Орос тэнэг гэж бичсэн байдаг гэсэн. Бодчих. Намайг жоохон байхад байдаг байхад дээдлийн нэг монгол сургууль байдаг гэсэн хэвгүй юу? Тэдний охтууд манай орос сургуулийн охтуудыг амар дээрлэх нь. Тэр нь эдний сургууль, эдний ангийн охтууд. Аа манай ангийн цаашаа яасан. За, Манай ангийн сургуулийн цаашаа. хөлт. Эрдэнэт өгөө. Финанс. Өдөрт нь олгоно. Ишиг ийм олон барилга баригдсан байлээ. Энэ юу вэ? Цэцэрлэг юм уу? Цэцэрлэг. Эрдэнэ хэдэн хүн амт юм бэ? Google-д чигээ. Жоохон байхад 73. 73. Тий. Google-д те 73. 68 73. Оо, Оо Энэ- fuck. Кала Яаж- яасан бэ? Яаж гэрте орох Гэрте юм орох бэ? юм бэ? Энэ машин хаанаас гарч ирв? Тийш хаашаа яаж орох вэ? Ямар сэна? Аль вэ? Хормын ордон. Бит хоёрын тормилсан юм. Одоо бага ахта хормын замрын бэлээ. Одоо модоо хийвэл хэвээр. Бүх асуудал юу болоод байгаа юу боллоо тахгүй мэдхгүй хормын ичгэр замрын бэлээ шүү дээ. Ангагаа л явж байгаа. Битэрийн үед юу мууч байгаагүй гэрч мэрч гэж юм ч байгаагүй. Байсан шүү дээ. Үгүй өөртөө Аа яагаад тэр нөгөө нэг амар Тийм, лаг адилхан палаж малаажтай Тийм, яадаг. тийм ээ ч юм байхгүй. Док гэдэг уул уурхай удирдлагын байрны талд байдаг. Захиргаа. Захиргаа. Биш ээ, Гокийн тий. Государственный ямар юмны ямар юм блэ? Облагательный, Горны а горны, обогатительный облагательный комбинат. комбинат. Уулын баяжуулах үйлдвэр. Комбинат. Комбинат. Холбоо, холбооны сүлжээ. Дахиад хэлдэ. Горны. Горны, гор гэдэг чинь уул гэсэн үг. Тийм, уулны, уулын Обигат богатый гэдэг чинь баян. за, Тэрний обогатительный гэхээр баяжуулах. обогательный, Обогатительный обогатительный Юу? комбинат. комбинат. Тийш ээ. Сэлэнг зочд буудал. Зүүн гар талд. Аа. Үйлчилгээ. Баруун гар талд. Үйлчилгээний төв баруун гар талд. Аа. Үйлчилгээ. За, Ингээд машинаар нэг явж үзүүлээ. Та. Дараа нь алхаж нэг яваа. Та. Урд дугуй. Энэ урд тойд гэсэн хоёр дугуйтай. Ийм дугуй байсан. Дугуй байсан. Энэ хайччваа. Модны Модны арталт ороод. Оо бүр харагдахгүй нэ. Тийм байна. Битэн мод хийчихлээ. Энд чи үлээ. Цөвлөл гэдэг үлээ. Битэн цөвлөл. Уншиж саналаа шүү дээ. Энэ Хүүхлийн театр гэдэг энэний арталт байдаг хэвээр. Нэх хол. Ингээл манай Эрдэнтийн нөгөө зах. Хойд талаас урд тал руу. Duolingo юу? Баяр хүргэе. За баярлалаа. Баярлалаа гинэ баяр хүргэе. Баярлалаа. Чи хаана хэл сураад байгаа? Французский. Аа. Зөө. 3 жил гараа. Яа. Тууштай ш тий. Сайн байна. Энэ болохоор цааны бааз гээд Хаана энэ яг урт. цанаар гулгана. Одоо 100 төгрөг дээр болох юм тий. Шинжээний сайхны Хотоос ирсэн алсыг харагч. Тэр хуучин паркийн тий. Хуучин алсын хэрэгч. Тий. 3 цаг уу гайгүй. Би хов хоосон байдаг байсан. Энэ наадмын талбай чиг гав ганцаар байдаг ус тий. Наадмын Наадмын талаа наадмын талбай гав ганцаараа байдаг байсан. динж. Энд чи амар л уруу байсан да. Одоо л гавтгаа болчоод байна да гэж. Динжи хоёр байсан уу? Гэхдээ энэ тийм динжийн юунаас доош урууддаг байсан. Энэ нуруу биш юм уу? Энэ уруул байсан юм бах та. Үгүй гүү тэр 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 засмал замаар машин байдаг байсан шүү дээ. Аа. Тийм зам дээр урууддаг байсан. Санкеткар самокат үеишээ бас замцаад байгаа юм уу? Тэ явна би. Гоё. Би ирлээ. Бидэд хоол идэд баяртай байна. Нэрөө. Ганаахан ирсэн гоё хоол идэж. Гоё. Нурууны мах гинэ. Юу юм? Бууз нь амар гоё шүүстэй амттай. Тос хатсан байсан. Буузнаас айгүй. Хотоос явж бууз бууз. Оо та та жигэн байгаа юм уу? За за жигэн байгаа юм алцах хэрэгтэй юм. Би яг хоёр хүлчлээ дээ гэсэн. Тийм байна. Тэгээд ийс. Нөх сайхан мах идчих. Зүсэд идчихсэн. Яатсан л татцал идчих шиг байна. Аав зүсэд хөө. Ариун энэ хэрэг суулгачих уу? Их гээд идэх юм гэнэ. Энэ 6 дугаар микр, замын хойдолтой 5 дугаар микр. Сэрлийн салон гэдэг. Тэгж байна. Сөрөл мөрөл гэдэг юм шиг байна л да. Хотоос ирсэн тоглолтууд хаана болдог вэ гэж асуусан. Тэр Горник соёлын ордон тэнд байна. Тэр зүүн гар талд байна. Тэгээд үгүй арай олон хүн гэх юм бол баруун талд юу байна? Спортын ордон Спортын байна. ордон Одоо арай гарч ирээгүй. Би бол түүрээ явъя гэсэн чинь зам ачиж. Аа тийм бэ. За за. Тэрний цаана байсан. Тийм, тийшээ одоо чигээр явах зам ачиж. Тийшээ зах. Эрдэнтийн зах. Би бас сая хараад яагаад цах гэжсэн юм бэ? Зах биш цах юм шиг. Наач нэг орсолтой бол Эрдэнтийн цах мах гэж ярьсан. Ингээ уушаа уушаага гинэ. Уушаага гоё. Гоё нартай гинэ. Уултай модтой уултай. Энэ модуудыг тарьсан овоо ургацсан ба шүү дээ. Нэг хэдхэн юм мод тарьсан юу юм болоо гэж бодож байсан. Ургацдаг насаа. Юбик яаж юм шиг бас. Тэгээс хотын да 90 мянган үнэтэй. Тэг юбик гэдэг. И И байж болох уу? Харин тийм ээ. Ерөөсөө байсгээл хаалга юм байна. Би хүлээн Хөдлөх айл үд хаалганаасаа гэж мэдгүй юм. Тэгвэл Монголд Улаанбаатарт баахан хаалга ирээ. Цаа хаалга алга буцаа зэрэг. Бид цаавнд ороод массажинд ороод тэгээд юм идчихэд заяаг хүлээж байна. Ингэж хамаагүй бичиж болт юм. Яа. Хөлн яа яа. Йоо пүнк гэж. Лагардар ирсэн. Ямар амар юм бэ? За ишээ харуул манай хоёр юм янзж байна. Яа, нээжээ ганц хэлдэг юм. Үу. Үу яна. Маргаангүйгээд биднийх нь өмнө шинэ цасан. Мапа байхгүй. Нэг хөзөр тоглоо суугас чи эрүүл мэндийн шалтгаантай гараад юу Нэг хүмүүс дуслууслаа сайхан хийж байгаа даа. хамар мамрав ганлагын юм юм унлагын ерөөсөө. Одоо яах вэ гэхлээр энэ наатар лугаа тэр юмнуудаа шахаад шахангуудаа Гурлаа бид нар. тэрэндээ хийнгүүтээ хамраа зээл. Тэгснийхаа дараа араас нь тослно. Хамраа тосолж мэддэг юм биш үү? Тийм. Чихний өнгө зүгээр ингээл наатлын тослоод чи бүр ингээд цаашаа ингээд чихний өнгөр ингээ оруулаад энэ хүртлээ ингээд. Энэ хүртлээ ингээд Хамар оруулаад мамар яг нүрээшгүй юм байна. яг гой тослогдд юм. Хамрыг туслах юм уу? Ямар тусаар туслах? Вазлинаас Вазлинаас тусч болно гэж. Гол нь зөвхөн энэ наанаал ингээ хамраа. Нанаа л ингэж Тэг наанаал ингээр ч ямар ч ашиггүй бүр ингээд ингээд орлоо. Тэгээ ингээ хүн харахаар ингээд тэр нэг чихний өнгө ингээ орж байгаа нь харагдд юм байна. Тэгээ ингээ ингээ эргүүл. Тэг ингээд өөрөө ингээд зөвлөхгүй ингээд үнэхээр өвддөг юм байна. ямар амар юм. Иргэсэн хамраа. Одоогор оноо хийдэн. 4 2. За. Хоёул хожиж яваа. Хүзэр цэцэг заяа. Цэцэг. Миний мод. Миний модыг юу би биччихье. Чи харахгүйгээр биччих дараа нь хараарай. За. Чи чи угаасаа яачих надхаа. Тэгээд Визим ичих юм уу? унтахаа Аа, унтраачих юм уу? Энэ болохоор миний мод. За одоо хожих нь хожих нь үзье. Өглөөний нараа Авчирч өдөр инээд бавчирч өдөр бүхэн. Үеийн олон андуудаа За өглөөний таслаа хийцгээе хүүхдүүдээ. Ингээд намайг дагаад хийгээрэй. Ингээд суугаад бас хийж байгаа тасгал нүрт аяа. Тэг бөхсөө хийгээд Шууд унаа тэгээд бөхсгөө. шууд бөхснөөсөө л эхэлнэ гэдэг. Чухал ямар юм. Яна нэрээ хамаг бүх гарцсан зогсож байгаа үү дээ. Гараг өд гараг өд. Нэр яар гоё өглөө. Шууд хүслээ шивнээд гадаа мөнгө болон нөхөр хайрлаа. Ингээд даллаад нарлуугаа гэж. Дуудаж муудд юм уу юм юм. Юу гинэ юу хоёр гинэ юу юу хоёр Мөнгө нөхөр. А мөнгөтэй нөхөр авах юм байна. Мөнгө мөнгө. Зээ сайхан. Темкас орой орой унтсан гэнэ. Темко. Немко. Манай лаг төрөлөө гарцсан дасгал эцгэж, сонголт эцгэж. Одоо энийг өгшөө. Бид яг 9:00-д хөдөлж байна. 8 цэрээд 9 хөдлөнө гэсэн одоо цаг ба штэ 8:59. Амар уу. Бид хэд ер нь Монгол хүмүүс биш хаа тий. Монгол алдсан юм бэ. Одоо энэ цонхоо арч дуусахад яг 9 болно. Тэгээд бид Батрван руу. Залгсан байна гэх юм. Батрванаас. Тийм үү. Ирж ийн гэсэн юм болов уу? Цаг магаа хэлэхэд яд эртэрч болно болно гэдэг амна. Тэгээд тэгтээ гоё унтсан л та. Өглөөний цайнд орсонгуудаа та нар жамлуу. Тийм танд өглөөний цайгаа Хувцлаа яасан. Оо ёо. Жими тийм юм болоо зүгээр ариун нэг хариулчмаар юм байна уу? Өмбөө өмбөө мөөлөлөө зүгээр. Мөр мөр мөрсөр л яг уу. Чи аа гэж тийм шүү дээ. Жил жилээрээ л юу. Жил ордороо л нэрсэн. Хамаг харсан тэр өдрөө суу. Ариун нэг болоо авчив. Зүгээс баруун дөрөв зүгээр хийцгүрчгүй мэй байна. Хорхог бодог хонь толгой хонсон зүүн нэг мэй байна. Дараа тусгал орж тэрэгцэн гэж явмаар байна. Унтсан цацж болно. Ус будгийн айлтыг өнгөө. Эмүүдийг дүрсэлж болно. Үсана зов чи намайг Монгол толгой. Зүгээс баруун дөрөв зүгээр хийцгүрчгүй мэй байна. Хорхог бодог хонь толгой хонсон зүүн нэг мэй байна. Дараа тусгал орж тэрэгцэн гэж явмаар байна. Караокер шалгаа сэт шинжэнд дулмаа дулмаа. Одоо ч гэсэн миний дотор хүүхэд зам нэрэл түмэ Гэр бүлийн нам байгуул татсан төрөө бас Авармаа байна. Өөрийнхөө хоорондоо Өөрийн хүсэл жавармаа байна. Нави дээр намын цаг Тэсэд очих мянган Чи нөө дүнгээ юу лээ? Энийг энийг их. Яна нөгөө нэг том мессеж ирлээ. Дээрс бууж ирж. Ингэж зогсож байгаа зүгээр. Аашаа. Ойрноос ингэж зогсож байгаа байхгүй. Сая түрүүн дээр зам тавьчихгүй яваад шахаад яваад. Зогсож байгаа шууд хөхөө харах уу. Сарлаг нэрээ яаж дүгдгийг? Сайн дуурсан, сайн дуурсан. За заяа. Гайхаад гайхаад саяны гайхалтай яв. Сая. Мүм. Хөхний толгой гэж чи. Хүүшээ бүр хүрчиж байгаа юм. Хүрчлээ сая. Хазуулва чи. Уучлаарай. Хазуулва. Нүрээ минь мөмийг харалтаа. Яана. Мөм самараа. Мүм самар. За цаада хараа. Үгүй үгүй бол яагаад гинт яа. Яах ч үгүй штэ яавал гэж наач саалгаа сурцсан л байгаа штэ. Яна энэ хөөрхөн халуухан байна. Халуухан. Бүлэхэн байна. Тэдээ та шовтраач. Үгүй яагаад энэ Үгүй, Одоо ингээл инглиш чи дээр чи шээжгүй дээ нэрээ. Ээж. Юу яриад байгаа юм? Яг нүүр нэх. Баач байгаа цэцэг хасаад. Бид нэр төлөөгийн даван дээр гэсэн. Төлөөгийн даван том бууз гээд амар том бууз. Энэ ийм ийм бууз байт юм шүү. Тийм үү. Тийм гэсэн. Нэг бууз авч дөрүл хуваачдах уу? Тийх үү. Тэгээд ийш ийш ийшээгээ бас юмнууд байлаа айраг майраг. Нөгөө айраг майраг шиг тэргээр ах шиг байна. Айраг хуушуур Хоёр бод аваад аа. Тийм тэгээ. Амтлыг та хий. Нэ хоёр бацаан байгаа Байгаа шүү. байгаа юм чи гайгүй мөлөө. Айгу хоо зүгээрээ Монгол их орондоо гаагуу ойлгоод. Төлөөгийн Энэ давааны бүгд төлөөний давааны том бууз гэсэн биз дээ. Тийм байна. Нэг аль том нэг. Хамгийн томыг үзээ бүгдээ доо. Эдний юмнууд бүгд том юм шүү. Тий. Төлөөгийн давааны хөдөө аж ахуйн гаралтай Бас том юм шүү. За ястан бэлэр юм. Эмээгийн хуушуур айраг цагаан эдээ. Энэ тэгээд амар гоё. Дээр үед энэ давааг давах гэж амар хэцүү байсан юм шиг байлээ. А тийм үү. Тэгэл арай харууд сайтайгаан тэр дээр л гарах уу Тийш да. гоё ширээ мэрэг тийм шүү дээ. Төлөө гэж юу гэсэн үг юм? Энэ дахиад асуудаа. Төлөө гэж яг ямар утгатай Чи хүнээс хамаагүй бити мэдэхгүй юм асуугаад байлаа. Хилэлтэй энэ чи одоо. Тэр энэ энэ байгаа хүмүүсээс нь асуугаач. За нутгийн угуул хүмүүсээс асуусан мөн. Тий. За За орцгоё. Би шээ. Ор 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 найзууд. Сэрээ гатхад ингэ явж иргэн. Наанаас аяга авчих гинэ. Гурван шиг аяга аваад. Энэ охинтой явж байгаа энэ төлбөр төлөөл яваад байгаа. Яахгүй. Та зугаалга мугаалган дээр ариунаг авч яваарэ. Энэ тэнд очил төлбөр төлөөл яваад идэм бил. Шиг шиг мами. Аа тий, шүгэ мами гинэ. Цаадаг хаанаас авах вэ? Цайнуудаа тэгээ шүтийгээд авчих юм байна. За, гулаашаа. А чи гоё ойртолж байгаа. Энэ жоохон давсан баг уу? Амсаг байсан аа. Хараад хараад мэдэж энэ төр. Чи үнэрттэй. За чи төлбөртэй давааг юу лээ төлөвийн даваах нь юу гэж яачих. Ягаад төлөвийн даваа юм бэ гэсэн чинь энэ дээр төлбөртэй даваа байсан гинэ. Тэгээ зөвхөн хятадаас төлбөр авдаг байсан юм уу? Тийм шиг байна. Тэгээ хятад явахдаа төлбөр төлдөг байж байгаа төлбөр гэж хэлж чадахгүй төлөв төлөв гэсээр байгаа төлөвийн даваа болсон гинэ. Гэж энд суусан ах түрүүн бид нар тайлбарлаж өгсөн. Тийм, тийм баха. Тэгээд Энэ үнэ төлөвийн хэлсэн даваа юм. Тэгээд төлөхөд төлбөрч төлөхөд хэцүү ээж, давхад ч хэцүү даваа байж, тэгээ ер нь ингээд төлөвийн даваа болсон юм. Гэтэ байгалийн их гоё үзэсгэлэнтэй газар байна. Булганы газар нутаг. Тэ. Хамгийн анхны төлбөр авсан даваа юм болоо. Анхны биш. Биш. Тийм аа. За дөрөв охин дайр дайр. Төлөвийн давааны том бууз. Нэрэл том юм аа. Энэ ч одоо утасны юм биш. Утасны хэд 80% юм уу? Тэр газар. Тэр бас том юм уу тий? Шүүс мүс нь амар л гоожд юм байна. Нэрэл том бууз юм байна уу? Том байна уу заяа? Тийм тулууд бууз дээрээ. Тулууд төлөв. Төлөв. Төлөв дээрч бууз дээрээ. За за за. За сайныхаараа сайныхаараа гаргаарай. Нүцэн баг 3 буузын дайтай юм шиг. Шүүс нь бараг 5 дөрвөгчлээ тий. Хамгийн сүүлийн үн баг шөлтөө шүлжүүл байгаа. Баяжтай шүү. Өө тэргээр айраг зарж байгаа юм биш үү угаасаа. Айраг уун гэдэг байгаа хүн бол Би бол ариг уун. очиж айраг аваа. 1 литрийн айраг л болох тоо бид нарт. Та дуухгүй юм шүү. Та дуух юм уу? Би Би ууштай, би би машина тэн тавьж байгаа дуу. Ууштай би. Жоох юм уу? Тий. А за хоёлаа юм даа. Ариун уу? Ариуна ер нь айраг ариг дарсаас Хоёулаа гарсан юм гоё. шүү. Аа гэдэг юмнаас юм гарсан юм шиг. Аа ус гэдэг юм гарцаа. Би сая юу гэж хэллээ гэхгүй. За сая биччихлээ. Цаганд баригдахгүй, маргааш өглөө ажилгүй, яарах юм байхгүй, тайван ийм гоё мэдрэмж авч байна. Хүлээ авах мэдрэмж. Газар үзээл, Яахгүй. Тий, сүлжээ байхгүй, утсаа оролдохгүй. зогсоол зогсоол. Тий. Энэ хоёр их гайгүй охин байна. Яг яг яриад суусан. Их дэжгүй охтууд байна. Яриа хөрөө нийлчих юм шиг. Оо зүг юм яриад байдаг бол. Энэ охин дуулаас алахгүй маа. Айгүй хэцүү. Айгүй хэцүү. Хойно ингээл эргээл харахад аа гэж дуулаа. Тийм. Тий. Унтчихаа за энэ унтчаа жоохон юу ачиг юм гот Орос дуу тавьсан чи хоёрдугаар бадгаас нь ороод. Сурцсан. Тий, сурцсан. Энэ нэг нэг дуулах дуртай охин байна. Энийг дуус ашиглаач. Энэ зүрх чадварыг тий. Аяг таг нэг нотон таа. Аа. За байдал хүн байна уу? Тэгэж аа. Явахаас өмнө нэг тийм нэвтрүүлэг нэвтрүүлэгт орохгүй юу? Орооч морооч гэхгүй байна. Тий. Ямар гоё юм Аяг бэ? таамад орохгүй юу? Аяг таамад бол өрөөл орно шүү дээ. Аа. Аяг аяг тагийнхаа аяг тагийнхаа ураараа. Шигээч. Энэ Монголын үнэртэй салмал гэж яг энэ бах тий. Гоё Тийм байна. Монголын яг Монголын үнэр нэ тий. Нэг бууз муузны үнэр ингээл гоё орж ирээ л. Гоё бод. Тийм гоё байна. Шгүй шгүй. Цайнаас гоё ялаа. Цайгаа яадаг юм бэл аяга өгөөл хийгээд авчаарэ гэдэг. Чи ороод ширлээд дахиад хоёр аяг цай авчаа. Үгүй нэрээ аяга аваарай гэж цай гэж хэлээ. За би тэгвэл орж ирээ. Тий. Өнгө хөө. Гоо гоо гоо. Накоо. Шилтээс шилтээ. За за би шүүс ингээд тунцсан маа мó. Йоо. Заяагаараа баахан тоглолтоо. Тэ. Манай заяа чи юм амар амарх итгэх юм. Тэгэл тоглоод авчих юм. Тэгэл тийм үү тийм үү гэл. Одоо тэр айргийг ой айчсан бэ заяа айрыг авсан юм уу? Нүгэ айрыг чинь байхгүй болсон шүү дээ. Хүрээ алдсан шүү дээ. Алдсан байх юм. Ээ заяа. Өрсөлдсөн байх шүү дээ. Гэж мэдээгүй юм шиг яг хусчих байсан ба. Тийм байна. Йоо. Тэр өнөрөө. Өө чи үл нэдэлсэн. Аа үгүй. Тэр хайрыг юм уу? Харин ч юм уу. Айрыг мөн дэлгүй дээ. Аа шүүс маань. Түрүүн яг түүцний авах байсан шүү дээ. Тий. Төлөвийн түүц. Гэтэ бид нэр тэнцэнээс айрыг авнаа. Шоо. Ямар нэ заяа? Айрыг шиг лээ. Айрыг уусан чинь ингэмэр бас санагдчихэв тийм ингээд. За юу за. Уусныхаа дараа За ингэж интгэлөө. Нэг цагаан эдэм мэдээг нүүрэндээ аа сайхан байна. За одоо нэг бүтэн уудах юм уу? Үгүй амс амсч байгаа. Тэгээд нийлүүлээ айцсан юм чи. Эннээс шууд авах юм бол би нэг хоёрыг амсах юм уу? Ямар вэ? Тэгэхээр жоохон амсмаар байна. За энэс Энэ хэд хэд гэж бол? Литр нь 7000. Хэдүүлээд үзсэн литр л болно доо. Аюун авахгүй. Би Эндээс эндээс л авчихгүй. Хүний юм яаж байгаа. анхныхаар амсаад амсаа. Биш энэ нэрмэл юм уу? Нэрмэл. Нэрмлийн бас амстай. Амчгүй. Нэрмэл нэр амар гоё. Яамаа. Энэ ана энэ Тий, аян саруулаад аян авах юм. Яна тасран унчвал явах уу гэдэг. Болно болно болно. За. Зүгээр амсаад үз. За ингээд нэрмлийг ингээ бас уух чинь нөө. Ингээд ёо за тулгаж молохгүй мó тий. За, зөв. Бас жоох эйгүү байна тулгах. Амар харуулсан шүр шиг байгаа сте. Оо тийм биш. Тийм байт юм уу? Ариг шиг биш юм чи тий. Яг таргаар хэсэгдэг баг. Оо тийм үү. Тий, яг тарна амтай. Аа, гожуулхан байгаа. Одоо энэ сэдэг уул их цогтох уу? Уугаал үзэх үү? Аа, хав зуух уу? Гүлэн байж байгаа цаагуур өстөн. Аа, тийм үү. Аа, за за. Яг гоо ингээд Тийм ээ тий. Яг гоё ингэж яриулж байгаа тэгэл тас авна шүү дээ. Яна за ууя. За эндээс ариг авчих уу тий. За тэг ариг нэг литр. Нэг литр ариг тий. Энэ юу вэ? Хар юм шүү. Энэ юу? Энэ юу вэ гэдэг? Тал ариг боо. Талах штэ. Аа за за за. Нэг самарлаа. Оо за би нэг бүр уугаад идэх юм яа. Йоо. Энэ энэ юу вэ чи? 12. Аа за энэ юу вэ? Наа чи шинэ хайр. Хайлмаг өрөм. За за за. Шүрэм тэнд байгаа болов уу? Өрөн бид нар гоё Байх хаа. Өрөн баг хэдүүлээ буцахтаа авч болно шүү дээ. Ан тийм байна тий. За. Та нар ер нь өглөө идэд гараад орой идэд бууж гин. Янз янз штэ гэдэг. Үгүй нар нараа харж байгаа л авчиж байна. Тийм штэ. За за. Одоо жуулч мал чинь зөндөө байна уу? Одоо багасч гин үү? Аа за. Аль банк вэ? Самар ш, самар ш. Самар ш тодгоо. Самар ш. Самар ш, самар. Хайр замд одоо би чинь урт чүлт маань. Самар нэг амсаа үзчихв. Самар нэг зөмөд үзчихв. Нэг амсаа үзчихв. Самар амсах чинь аа. Бэн. Үгүй бэн бэн. Нэг самар авчих уу? Хурц самар байгаа лоо. Энэ ч гоё л юм тий. Харин тий. Самар авъя. Энэ самар хэд гэж авъя? Ингээд авах юм. Тий, ах уу. Тоо. Тэр. Тэр ингээд нэг самар самар авч. Энэтэй авч авч 60 л үгүй. Самар Самар. А юу нийлээ нөгөө нэг и банан. 15. Ганц юм. Гүлийн утсан дээр дурын тоо тавьчих. 10,000 тий. 3 тоо. Ямар ч Дурын тоо, дурын. Дурын тоо. 63 гэж 69 гэж. 69 гэж. За ихчээ. 69 шилжүүлсэн шүү. Би нэг чийсэн 8 удаа асуусан. 24 5 24 500 24 0 0 0 500 24 500 тавсаа март. За ихчээ явсан шүү. За би ахиа шалгаж явсан баха. Хоёр найзаар юм ахуулаад яваад байна бит хоёр. Тэгэхгүй бол Самар жоох. Тэгвэл тийм А, за за явсан байна. За баярлалаа. Та ярьж юу авна? Морь авахгүй гинэ. Мойл яасан болоход гинөө? Хэр Хярууч гинөө? Хяруудсан гэсэн үү? Яасан ч гинөө? Хяруудсан гэсэн үү? Нэг Хүүтэн гэх шиг болсон тий. хүүтэн хүүтэн цохоод Тэгээд мойл байгаагүй. явсан нэг. Би ингээ борыг хоёр орой нийлэхгүй ингээ А гинөө бэ гинөө гэх. харин тий. Тэгээд 24 500 гэсэн чинь 24 0 500 гэдэг 24 500-ыг цогцсон. Тэгэж гээ ботсон шүү дээ. Гэтэ буцтаа харуул авмаар байна тий. Буцтаа энэгээр уус дайрч тий. Яг энэ Оо гой гой. Аргаас авцаа. Ариг авчих тахаа. Нэг жоох амсчих юм уу тий. За за амсчих. Буцтаа бас авч ийн юм байгаа тий. Өө тийм үү за буцахтаа үзье. А тий тий. Амсах юм уу та? Тэр тавьсан байна. Аа за за. Өө за sorry. За уучлаарай. Тэр аюу гоё юу За за яаш. Үлцэн юутайгаа шүү дээ. За Юу цацаад ээ. Тэнгэр бурхандаа баярлалаа. Надад айраг өгч байгаа тэгэж. Солонгос ч үү. А тийм ээ тий Тэнгэр бурхан биш ах өгсөн юм байна. Ах айраг өгсөн. Ахтаа баярлалаа. Ахгүй бүж өгөөд ах чинь тэнгэр бурхан бурхан гэдэг юм тий. Баярлалаа хаа өстой гоё яриг байна. Буцтай. Буцтай. За. Дараа нь Уг энэ төмцөн самар байна тий. Төмцөн. Цөмцөн самар юм. Энд дээд хийж байгаа вэ? Энэ хүн цөмөр тавьчих уу? Аа за. Наад асуулаа надаас суух хичээс сууж. Юу асуусан? Яаж цөмөд байгаа юм? Үгүй тийм За их ч Имээ амар болсон болов гэсэн чинь бас тайг юм байна. их чи их чи уурлаа шүү дээ. Имээгтэй ингээд цөмөд ингээд бөөгнүүлээ тавьчихдаг байсан да. Тэгж аа миний хүү ид гэдэг шиг аа. Нөгөө сникерсний самрыг гаргаад. Чиглээд байдаг юм. Ямар зоо. Ямар зоо. юм. За за. явъя одоо. За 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 ёо ёо. За за. Surprise гинэ дугаарн дээр нь. Монгол дугаар алга. Тийм ээ. Биш энэ хоёр залуу орой хайчих юм бол. Биш хажуугаар нөмөртэй яа л та. Яа. Аа гэж ингэ. Сайтай шүү гэж. Тэгэх юм уу тэг нэг үл бичлэг хийлээ. Сайн уу гэх үү? Сайн уу гэж. Сайн аа гэдэг. За танхан бол Тэг байж би тэр машин гүйцэж чадах байлаа шээ чинь жоохон байж байгаа. Наад зүйл нүрхий. За за за. За тэгээд шээ. сайн аа гэх юм уу та. Одоо За яг юу вэ гэсэн. Хараад ингээ ордог байсан сайн ингэж ингэж ямар банкар юм. Йоо, сажтай амар хотын царайтай залуу байсан. Тэгвэл Гой биш ээ. тэр нэг наадмаар мал дээр нэг хит ончи гээд ирсэн чинь нэг хотын охтод ирээд тэнхтэй байх юм ингээд Улаанбаатарын залуу. Миний бар ажиллаж байгаа хойно. Cheese cracker өөр. Ваа. Тэгээ ингээ хотоос холдох тусмаа юмных нь үнүүд нэмэгдээд байгаа. Кракер сайн. Хэрэггүй. Ээжийн талд юм. А тий. Би болохоор бар мэн тийш урагшаа ундаанад байгаа. Йой. Шингээд одоо бүр айраг нэмэгдсэн. Нэрмэл нэмэгдсэн. Нэрмэл нэмэгдсэн. Тэгээ. Түрэн би машинаас бууж яасан. Тэвэр тэвэр дүүрэн ундаагаад байлсан. Энэ ямар гоё юм бэ? Энд чинь ингээ гол ингээд ороод гівч хахад Иймэрхүү юм чинь төгөл гэдэг үлээ. тийм баг шүү те. Айн төгөл гэдэг лөө. Аа. Ингээд нөгөө нэг тэнэг подкаст ингээд нэг тийм 40-50 минут үргэлжилдэж штэ. Бидний энэ тэнэг подкаст баг 2 өдөр үргэлжилж байна. Амар Бид гоё. хоёр амар VIP яваад. Амар VIP. Дахиад бас нэг өдөр үргэлж. Арай давраад байна үгүй юу юм бэ? Үнэхээр үнэхээр яаж явж байна. Явуулчих шүү за яваа. Баялаа явсныхан дараа нэлдэг биш те. Харин юм л олж өгөөд мөнгө мөнгө рүү оруулах гэдэг. За дараа нь ярьдаг. Дуусна төлбөр гэж байгаа. Нэмэгдлээ. Дууслаа ёо яа. Хатаа өвдлөө. Эсвэл подкаст орохгүй л нэ шүү. Миний хоёрт доцоо гэрээ. Нөө 9 сар подкаст орохгүй бол ер нь ариун нэг машинд баахан дуулсан бит хоёрын буруу болох нь шүү. Тэр подкастн дээр хоёр дугаар баг Монголын тухай баг ярих юм шүү дээ. Тийм шүү. Баах юм болсон. Влогноос үзээрэй гэлээ. Тий, тий. Өстө гоё бодол гарч байна. Хүш энэ хээр талд энэ хүн ингээ гүйж явна. Ямар мундаг юу вэ? Хүүхэд юм уу? Гоё юм бэ? Хаанаас хаашаа гүйж? Оо Баатар энэ тэр харагдчихтэй. Энэ улаан уу? Аа Тэр сугаас гүйсэн юм чи үү? ямар лаг юм бэ те? За өглөө гараа гүйх юм байна. Тэгээ хөө тэгээ гарын шүү. Тэгээ улцтайгаа явж байгаа шүү. Нэг Би ер нь- нэг 2 км гүйж. Гүй гүй. За яаж бас өглөө босоод яагаад байгаа штэ. Сонголт сонголт Монгол санаал мэнэлтэй гэдэг байгаа шүү. Тий, би ч юм бас ойрц хөдлөхгүй жоо хэцүү байна. Харин тийм ээ. Харин тийм. Бүр амар хүнд мэдрэмж аваад байгаа. За Баатар өнгийн хаалга. Аха. Манай ариун хаалганы харшилтай байсныг сая л мэдлээ. Хэдүүлээ C блок гэсэн. Аа. Яа. Аа үзчихвэл машины чинь гайгүй унсан шүү. Манай найз ер нь авьяасаараа үзвэл содоотой ер нь үзвэл үзэж магадгүй юм шиг байна тий. Манай найз юм юм биш. Нэг бүр амар сайн мэдсэн. Миний охин ээжийнхээ пентэй. I'm a pen of you. Pen of you. Сайн байна уу? Сайн Та сайн байна уу? бидний буудлын өрөөнд тавтаа өрөл. Би сая ачаанууд оруулаад тавьчихлаа. За. Одоо намайг дагаа явна уу? За. Энэ бол Баатар баяны хагас люкс өрөө гэсэн. За. Уран уртай. За. Univision те. А, тэ. Хамгийн гол нь ийшээ Харат цайтай. Харат цайтай. За тийш юу яцгаана? Ийшээгээ ингээд гэр байна, тийшээ гол байна. Ийшээ саксны талбай хөлбөмбөгийн талбай байна. За. Тэгээд ингээд ийшээ гоё уул байна. Гоё уул байна. Тэг ингээд яг ингээд нүдэн анаад чимээг нь сонсох юм бол царцаал сонсогдож байна. Одоо энэ гэрнүүд дотор гадаа бассейн байдаг. Одоо тэр гол харагдчих шít. Тэр River Lounge гэсэн байгаад тэнд бас хоол гард юм байлаа. Тэгээ энэ байшингийн булан тойроо чон байгаа гэсэн. Заяа чон харах гээд баярлж байгаа. Тэг хизээ яах. Одоо утгагүй. Одоо нэгээс хоол тэгсэн. Хоол ичээд хідүүлээ тэгээд гой зугаалаад чин буг муг үзээвэ да. Гол мол ороод. Тэгвэл 16 минутаар эхэлсэн юм шүү дээ. Хідүүлээ хоол руугаа явъя явъя. Яна на камера цаашаа цаашаа. Өө ингэж орой байн твтдэг юм уу? Өчигдөр бие өрүүлсэн. Гой цэвэрхэн. Юу байна? Өндөрчтэй банта. Жим Жиги үзэж та нар. Өчтөр юунд үдцэн. Аа үтцэн үү. Гэс үзэж жоох ямарсан. Тэгээ хоол руугаа явцгаая. Хоолнд авчирч. Ариуна тэр ахын нааталд очор цагцсан байсан юм. Тийм юм шүү. Манай яах гээд байгаа. Бид хоолоо алаан болж байж авцгаа. Хоолндоо очирлоо. Тэглээ яа. Гамтай хоолнууд нь. Ногооны зүтэн шүл байна. Лавшаа байна. Дахины шүл байна. Тавтасын хоолроо. За за тавтаа сайн хоолоорой өсчлөө. Тэгээ намайг олон шолоо шоргол гарч ирсэн. Нөө тийм үү. Тэгэхээр хөдөө юм чи нэг юм бантуг бас энд тэнд яваа. Оо тэрийг алж юм. Ээ хөрх алаа гэсэн. Билаарэ да. Хоолноос гарч ирсэн шоргоолж алчихлаа. Бүтаа бүтаа. Оо нэр хөдлөд юм. За, дафо. За за. Тэгээ нэг энд одоо хөдөө юм чи яах вэ одоо ингээ хоолнд амт явна л гэсэн. Яаж анзаарч байна? Тавтасаа хоол зүгрээ.